Монголын хөлбөмбөгийн холбооны 2015 оны дээд лигийн тэмцээн ирэх амралтын өдрөөр эхлэх гэж байна. За энэ жилийн лигийн тэмцээний шагналын сан 100 сая төгрөгт хүрсэн нь түүхэн рекорд болж байгаа юм байна. Бүтэц зохион байгуулалтын шинжилгээгдсэн Монголын хөлбөмбөгийн холбооны 2015 оны хүрхрээ үндэсний лигийн тэмцээний суулааны үйл ажиллагаа зохион байгуулагдлаа. Энэ жилийн лигт 9 баг оролцохоор болж байна. Шинээр Дэрэн, Соёмбийн Барс клубуд нэмэгдчихэ. Тэмцээний ерөнхий эндтгчээр 10 онц компани ажиллахаарулж тэмцээний шагналын сан 100 сая төгрөгт хүрсэн байна. Монголын хөлбөмбөгийн үндэсний дээд лигийг хүрхрээ үндэсний дээд лиг гэж хэмээн нэрийдэж 100 сая төгрөгөөр шагналын санг босгож байгаа маа. Энэ бол манай клубүүдийн тамирчдын бас ур чадварт нөлөөлөх бах, дээр нь та бүхэнд их урамшуулал, ур зориг, ир зориг хайрлана гэж найдаж байна. Ингээд энэ гэрээг зорснаар бидний хамтын ажиллагаа бат их болж, цаашдаа Монголын хүүхдүүд хөлбөмбөөр дамжуулан зөв хүмүүжил, зөв амжилтыг олохын хаа гэж найдаж байна. Тэгээд цаашдаа хөлбөмбөгийн холбооныхоо нийт бас удирдлагууд, хөлбөмбөгчд, бусад ивент итгэгчдээ ажлын өндөр амжилт хүсье. Хамтдаа Монголын хөлбөмбөгийг Азад, дэлхийд хамтдаа гаргацгаая. Монголын хөлбөмбөгийн холбоо дотоод хамгийн том тэмцээн болох үндэсний лигийнхээ бүтэц зохион байгуулалтыг олон улсын жишг рүү оруулжээ. Ингэхдээ дээд доод лигтэй болж байгаа юм байна. Өөрөөр хэлбэл доод лигээс дээш дэвших, дээд лигтэй сүүлмшгүүл доод лиг рүүгээ унах систем үйлчилнэ. Дээд лигийн тоглолтууд зөвхөн амралтын өдрүүдээр буюу хагас бүтэн цанд явагдана. Энэ бол өөрөө одоо тухайн хөлбөмбөг сонирхох залуучууд ер нь бүх насны хүмүүс бол энэ өөрөө гэр бүлийн өдөр байх боломжтой. Тэгэхээр Монголын хөлбөмбөгийн хөгжилд хувь нэмэр оруулахын хамгийн гол зүйл бол үзэгч хүчин дэмжигч байдаг. Тийм учраас үзэгч хүчин дэмжигч та бүхэн амралтын өдрүүдээр цаг зав зохицуулаад Монголын хөлбөмбөгийн холбооны дээд лигийг ирэх сонирхож байгаарай. Суглааны үйл ажиллагаа явагдаж 2015 оны хүрхрээ үндэсний дээд лигийн тэмцээнийг өнгөрсөн жилийн аварга хоромхон клуб FC Улаанбаатартай нээж тоглохоор оллоо. Амралтын өдөр бүр 2 тоглолт явагдана. За энэ 7 оны тоглолтууд нээлттэй үйл ажиллагаатай холбоотойгоор үн төлбөргүй байх бол дараагийн төргийн тоглолтын цэцлбэр 2000 төгрөгөөр борлуулагдах юм байна. Монголын чөлөөт бүхэн холбоог шинжилсэн зохион байгуулах төр хороо 27 хүний бүрэлдэхүүнтэй байгуулагджээ. Ингээх болсон шалтгаан нь Монголын чөлөөт бүхэн холбооны одоогийн удирдлагууд баг тамирчдад ялгууртай ханддаг, мөн дарамтлагдаг. За ялангуяа эрэгтэй шигшээ багийн тамирчид хэвийн нөхцөлд бэлтгэл сургуулалт хийж чадахгүй төрсөн тул чөлөөтийн зарим багш тасгалуулагч тамирчид холбоогоо шинжлэхээр нэгдсэн зохион байгуулалтанд орсон байна. Монгол улсын гавья тасгалжуулагч Цогтбаатар, Монгол улсын гавья тамирчин Пүрбаатар, Монгол улсын гавья тасгалжуулагч Баяраа, Монгол улсын гавья тамирчин Нармандах, Нимочир нарын 7 гавьяас бүрдсэн Монголын чөлөөт бүхийн төлөөллөлд холбоогоор шинжлэх төр хороонд нэгдэж тэмцгээр шийджээ. Тэд өнөөдөр 4 хуудас бүхий шаардлагыг Монголын чөлөөт бүхийн холбоонд хүргүүллээ. Шаардлагад холбооны тамга тэмдгийг төр хороонд хүлээлгэ өгөхийг шаардаж байна. Учир нь холбооны одоогийн удирдлагууд хууль бус гэж үзэж байгаа юм байна. Тодорхойлбол холбооны их хурлаар ерөнхийлөгч ерөнхий нарийн бичгийн дарга болоод бусад удирдах албан тушаалтнууд сонгогдох ёстой байтал Монголын чөлөөт бүхийн холбоо 2009 оноос хойш их хурлаа хуралдуулаагүй. Өөрөөр хэлбэл дүрмийн дагуу сонгогдсон ерөнхийлөгч нь дүрмийн бус аргаар давагдар жаврыг Монголын чөлөөт бүхийн холбооны ерөнхийлөгчөөр сонгосон гэлээ. Тиймээс төр хороо холбооны ээлжид бус их хурлыг хуралдуулж дүрмийн дагуу бүтэц зохион байгуулалтаа шинжлэх зорилготой байгаа юм байна. Нөгөөтэйгүр давагдар жаврыг Монголын чөлөөт бүхийн холбооны ерөнхийлөгчөөр томилогдоод 2 жил гарын хугацаа өнгөрч байна. Энэ хугацаанд баг тамирчдын амжилт тодорхой хэмжээнд агсан. Ялангуяа эмэгтэй шүгшээ багийнхан төв дэлхийн тэмцээнүүдэд амжилттай оролцох болсон. Хэдий эмч эрэгтэй шүгшээ багтаа огт анхаарал тавьдаггүй. Тэмцээнд оролцох зардал мөнгөн дээр ч ямар ч дэмжлэг үзүүлдэггүй. Эрэгтэй тамирчдынхаа санаа бодлыг сонсдоггүй. Аливаа асуудалд буруутгсан байр сууриас ханддаг. Доромжилж дарамтлах үйлдэл нь хэрэгс хитэрсэн. Бэлтгэл сургуультай 50 амглан хийгч боломжгүй басан тул ийхүү тэмцэхээр шийдсэн гэж байна. Бид нар хангалттай дэвчэж явсан. Бид нар зөвхөн энэ тамирчдын шигшээ багийн багш нар тамирч ялгаа 365 оны 280 оныг гэрээсээ гадуур өнгөрдөг. Тэмцээн урдаан бэлтгэл сургууль. Тэгэд энэ хугацаанд яагаад дуурайсан байг вэ гэж? Бид нар аль болохоор энэ спорт өөрөө баг тамирчдын амжилтыг бодоод хэрүүл уруулгууд хэрүүл шугамгууд явуул гэж бодож байсан. Үнэхээр сая та бүхэн Ази аргууд дээр болсон үйл ажиллагаа мэдэж байгаа. Энэ үнэхээр одоо дуурж хэлэхгүй бол энэ гурван тамирч маань эргээд төв дэлхийн тэмцээнд орж чадахгүй юу? Зүгээр бид шалтгаан хайж ингэж байгаа юм биш. Нөлөнгийн Ази аврах хүнийг хүнд чинь амжилт гаргахгүй шүү дээ. Худаа тав шалтгаан гаргаад. Энэ удаас нэг удаа тамирчдынхаа одоо үл тоосон. Бид бүгдийн ажлыг үл тоосон. Ийм яриа. Хоёрдугаар энэ үгээ би ингээд ялах гэхэл
чи холбооны тэгүүлэгч юм биш ээ гэд. Би үдээ зэрэгтэй би спортын төлөө зүтгэлээ нэл төрөлтэй боллоо. Би ягаад гэвэл тэгүүлэгч юм байж болдгүй юм бэ гэхэд 20 сая өг. Холбоо гэд. Тэгээ холбоод 20 сая өгөхгүй бол тэгүүлэгч юм байхгүй. За өгөө тэгүүлэгч юм болсон одоо тийм зарим залуу тэгүүлэгч юм байна. Гэтэл нэг хүн бүгдээ шийдэж авчих тэл тэгүүлэгч юм өгөө хэлэхгүй чи дуугаа гэж идэглэж давдварж гэдэг нь загинчдаг. Нүүд бол өгөө хэлж чадахгүй юм бол би холбоод шал дэмий мөнгө их ямар шаардлагатай юм бэ? Энэ мөнгөийг би хүүхдээгээ сургалтанд зориулж болно шүү дээ. Ингээ холбооноос хөндлөөд чөлөө бүхээс одоо туслахыг дэмжиж гэсэн хүмүүс одоо зугатаж шүү дээ. Төр хорооны гишүүд дөрөн хуудас бүхий шаардлагадаа Монголын чөлөөт бүхий холбооны ерөнхийлөгч давдаржин гаргасан гих хариуцлагын зарим алдаануудыг тусгаж байна. Нийтдээ 16 төрлийн алдаа дурдсан байна. Үүнд нь тайлан санхүүтэй холбоотой баримтууд олон байгаамаа. Жишээ нь шаардлагад бичснээр Монголын чөлөөт бүхий холбоо 2013 оны санхүүгийн тайландаа Улаанбаатар хотноо зохион байгуулагдсан Өсвэрийн Азийн аврах шалгуурлах тэмцээнээс олсон орлогын талаар огт тусгаагүй гэж байна. Гадаадаас 400 гаруй оролцогч ирсэн. Хүн тус бүрээс байр хоолны зардалд өдрийн 130 швейцар франкар бодож хамгийн багадаа 4 өдрөөр тооцоо хийсэн гэхэд ойролцоогоор 420 орчим сая төгрөгийн орлого эргэтнэ. Мөн үүнтэй адилаар 2014 онд зохион байгуулсан залуучуудын Азийн аврах шалгуурлах тэмцээний санхүүгийн тайланд орлогонч мөн огт тусгагдаагүй зэргийг тодтгсон байна. Дарамт шахалтууд нь ихсэж байна. Нин үгүй хэлэхэд бол одоо маш их дарамтанд ор бид хэдэл одоо ажиллаж амжирч байна. Сүүлийн үед энэ дарамт шахалт нь бол одоо маш ихэр ирэх боллоо. Утсаар буюу мессежер болоо яриагаараа тхил амаар дөрмжүүлсэн буюу зансан маш олон байдлыг хүүхдүүдийг сүрдүүлсэн. Өнөөдөр шгшөөгийн тамирчид буюу бус хүлээгүүдийн тамирчдыг бол бид очиул хариуцлага тооцсон гисэн тийм байр суурьтай клубүүдийн тэр дарга нар нь буюу дасгалжуулагч нар нь бүгд айдсгүй зүт автчихсан. Яг ийм байдалтай л байд. Өөрөстэй бол үннийг хэлж яах утсаар үнэхээр очимоор байна, шинчилмээр байна. Гэвч бид айгаад байна гэж байна. Яг бусны. Бүгдийг 7-8 жил одоо морь манж байгаа юм шиг, хадуу манж байгаа юм шиг дагаж явж тэр медалийг би ахуулчаад тэгэд ингээд хөс өчөө бас нэг үтчээд баярлаа сууж хагаад дөнгөж баярлаад 2 цагийн дараа өрөндөө орж ирээд буудлын өрөндөө ороод ирэхэд дуудаж ирээд хүний амжилтаар битгий хүүдгнээд байгаа гэж. Ийм урам өгдөг, ийм одоо харьцаатай, ийм ёс зүйн алдаа гаргадаг, ийм удирдлагын дор бид нэр замлгийч одоо ажил хийж байна. Монголын чөлөөт бүхий холбоог шинжилэн зохион байгуулах хорооны 27 гишүүн Монголын чөлөөт бүхий холбоонд 4 хуудас бүхий шаардлагаа энхүү хүргүүллээ. Одоогийн удирдлагуудаас 5 хоногийн дотор хариу тайлбаргүйгээр огцрохыг тед шаардаж байгаамаа. Мянган инженер бэлтгэх төслийн хүрээнд ирэх хичээлийн жилд инженер технологийн чиглэлээр суралцах хүсэлтэй оюутныг сонгон шалгаруулах эхний шатны шалгаруулалт хөдөө орон нутагт энэ сарын 16-ны өдөр эхлэх гэж байна. Үүний дараагаар оюутан 3 шатны шалгаруулалтанд тэнцэнч үл хөдлөх хөрөнгийн баталгаа шаардах нь тодорхой болоод байна. Үл хөдлөх хөрөнгийн баталгаа шаардаж байгаа учрыг Япон улсын засгийн газрын йенний хөнгөлөлттэй зээлийн санхүүжилттэй холбон тайлбарлаж байна. Хөтөлбөрт хамрагдахдаа Монголд суралцах хугацааны сургалтын төлбөрийг шинжлэх ухааны технологийн сургуулийн үнэлгээгээр тооцсон. Харин Японд суралцах төлбөр амжиргааны зардал, онцны тээзийг сургалтын төрийн сангийн зээл хэлбэрээр олох учир ийм шаардлага байгаа гээ. Тэр мөнгөний хэмжээ нь зээл авч байгаа хүүхдийн хэмжээнаас хамаарат одоо ямар хөө хэмжээтэй байх нь бол тэр үед нь хүн бүрдээ аль сургуулийн хэдин кредитээр тооцогч яануу гэдгээс хамаарал нэлийн нарийн тогтоогдно. За энэ жилийн бидний авсан мэдээлэлэр бол яхаа хөвгөлөөр ер нь бол барьцаа хөрөнгөийг нэлийн бас чанартай хуучин бол нэг тийм систем байсан л да энэ улсын зээлэр өчгдөг гэсэн мэт алга болчихдог байсан. Энэ дээр бол тийм асуудал гарахгүй талаас нь бол аль аль талдаа анхаарах хэрэгтэй. Энэхүү төсөл нь хоёр төрлийн сургалтын хөтөлбөртэй. Косен сургалтын хөтөлбөрт хамрагдвал шинжилгээ ухааны технологийн сургууль дээр 1.5 жил, Косен сургалт 3 жил суралцсна. Харин хамтарсан бакалаврын сургалтын хөтөлбөрт шинжилгээ ухааны технологийн сургуульд 2.5 жил суралцж, шилжин суралцах шалгалтанд тэнцсэн оюутан Япон улсын Ихтэй сургуульд 3 дугаар курсээс нэхлэн 2 жил суралцах юм а. Эхний шатны шалгаруулалтад 3 дугаар улирлын дүн нь 80-аас дээш үнэлгээтэй 12 дугаар ангийн суралцагчид оролцох шалгуураар. Сурлага одоо чанарын хувьд бол тийм хүүхдүүд бол энэ зээлийн гэрээнд хамруулах тэр үднээс бол энэ мосгүй хайшин тухайн яамны арьсаа бодлоготой бол нийцүүлэн бид хийж яана. За нөгөө талаар бол зүгээр
энэ дээр бас нэг тодорхойлолт хэлэхэд бол энэ шалгалтын ерөнхий агуулга бол математик бол 50%, физик нь 30%, хийм нэг 3%. Эхний шалгаруулалтыг тандан судалгаа гэж зохион байгуулагчид хэлж байна. Үүнээс гадна эсэлтийн ерөнхий шалгалтад математикийн хичээлээр 400-аас дээш оноо авах ёстой. Ингээ шинжлэх ухааны технологиг сургуулж Япон хэлний төрөвчлсөн сургалтанд суралцаж шалгалт өгөх юм а. Ирэх намар эхний ээлжийн хүүхдүүд Япон улсыг зорино. Бидний өрөө энэ хүрээд өндөрлөж байна. Хамт олон үзэгч та бүхэндээ баярлалаа. Үзэгч та бүхний маргаашийн ажлын үйлсэд амжилт хүсье.